Сайхан гамбат гişүний асуултанд хариулъя. За өнгөрөх 2020 оны Монгол улсын улсын хурлын ээлжид сонгуулиар 79 албан бичгээр 293 өргөл гомдол ирсэн байдгийг. За энэ дотор ямар нэгэн байдлаар регистрийн дугаар нь давхарцсан. Өөрөөр хэлбэл нэг хүнийг 2 удаа бүртгэгдсэн. За эсвэл хэсэг тойрог дээр мөн давхардуулж бүртгэсэн юм тохиол нэгч гараагүй. За ер нь энэ удаагийн Монгол улсын улсын хурлын сонгуулийн нэг хуулийн нэмэлт өөрчлөлтээр 3 онц зүйл байгаа гэдэг бас хариулмаар байна. Нэгдүгээрх нь сонгогч өөрийн орчин сууга хаяг дээр байж байгаа өөрийнхөө болоод бусад хүмүүс мэдээлэлтэй танилцах эрхтэй байна. За энэгээр өнөөдөр улсын бүртгэлийн бүртгэл гавцыг юм нэ гэдэг хаяг дээр өнөөдөр хүртэл ажиллаж байгаа. За яг өнөөдрийн байдлаар 150 мянган гаруй иргэд мэдээлэлтийг бас энэ хугацаанд бас танилцсан байлаа. Энэ танилцах бол үргэлжлээд явагдана. За хоёрдугаарх нь сонгуулийн ерөнхий ороод бүртгэгдсэн нам эвсэлд нэрийн жагсаалтыг цахимаар 2 удаа олох. Ер нь сонгуулийн нэрийн жагсаалтыг үйлдэгдэх танилцуулах хөрвүүлэх ажил бол улсын бүртгэлийн байгууллагын хуулиар хүлээсэн чиг үүрэг. Хин чиг үүргийг за нээлттэй хяналттай ил тод байлгах зорилгоор одоо энэ нэрийн жагсаалтыг 2 удаа өөрлөл одоо өнөөдрөөс эхлээ явж байгаа 6 сарын 28-ны өмнөх сонгуул болохоос 3 хоногийн өмнө хүртэлх нь яг энэ мэдээллийг хүргүүлэх юм байна. За 3 дахь нь маш онцлог юм зохицуулт орсон. Өөрөөр хэлбэл сонгуулийн ерөнхий хороонд бүртгүүлсэн нам эвсэл бий даагч дээрээс нь төрийн бус байгууллагын төлөөлөл сонгуулийн нэрийн жагсаалтыг үйлдэх, танилцуулах, хүргүүлэх үйл ажиллагаатай танилцж болно гэдгийг хуулиар бүр ийм их олгогдсон байна. Тэгэхээр энэ дээр сонгуулийн ганц ерөнхий хороо биш, сонгуулийн ерөнхий хороо улсын бүртгэл 6 байгууллага гэж ярддаг дээд шүүх, за батлан хамгаалах яам, гих мэдчлийн байгууллагуудын мэдээлэлтэй. За яг яаж энэ нэрийн жагсаалтыг бүр анханаас нь хэсэгтэр ороо оногдгоос авахуулаад за хамгийн сүүлд улсын бүртгэлтэй холбоотой одоо нас өгд болж байгаа хүмүүсийг хасдаг юм уу? За биеийн тогтцохгүй гөлөө шинээр бүртгэлж байгаа хүмүүсийг нэмдэг юм уу? Энэ бүх өөрчлөлтүүд хэрхэн яаж хийгдэж байгаа талаар энэ танилцуулах бас үүргийг улсын бүртгэлийн байгууллага хүлээсэн байна. Тэгэхээр энийг бид нар бас одоо журмдоо маш тодорхой заас. Өөрөлдөл яг хизээ яаж танилцуулах юм? За дээрэс нь эрх хүхий байгууллагууд бас энд оролцож энэ одоо ерөн сонгуулийн нэрийн жалт маань хэрхэн яаж үйлдэгдэх процесстаас танилцах ийм болцоогоор хангацсан гэдэг бас хэлмээр байна. За ер нь өмнөх 20 оны сонгуулиар харж байхад улсын бүртгэлийн байгууллагаас 789 бүртгэгч, за улсын бүртгэлийн байгууллагатай гэрээ ээж ажилласан 2707 ийм итгэмжлэгцэн ажилтан бас ажилласан байдаг. Энүүгээрээ за зөвхөн улсын бүртгэлийн ерөнхий газар за яг одоо энэ ажлыг үдирдэн зохион байгуулахаас гадна бүх шатны за орон нутгийн дүүрэг дээр байгаа одоо энэ хэсгийн хороод дээр ажиллаж байгаа энэ ажилтнууд маань энэ сонгуулийн нэрийн жагсаалтыг иргэдэд бас танилцуулах за энэнийг нь бас эргээд хянах энэ бас бололцоо нь бас давхар байдаг. За энийг хэлмээр. За баярлалаа.